Улбсан мандангийн болд түмнийхээ итгэлийг хүлээн улсын хурлд 5 дахь сонгогдсон ажиллаж байгаа мэргэжсэн парламент ч юм а. Түүний аав Улбсан мандан утга зохиолын нэртэй эрдэмтэнд үдвгүй эх орондоо гоо зүүн шинжилгээ ухааныг үндэслэсэн Монголын тэргүүлэх сэхэтнүүдийн нэг билээ. Тиймээс хөндлөн утга нэвтрүүлэг улсын хурлын гишүүн болдтой уулзсан аав хүүгийн бариллага болон ааваас хүүд өвлөгдсөн хүмүүжил гэсэн сэдвийн дор ярилцсан юм а. Тарган тавтаа үлжиж байна уу? Сайхан үлжиж байна. Та бүхэн сайхан үлжиж байна. Бид бүхэн бас сайхан ажиллаа хийгээл, уран бүтээлээ хийгээл. Таны ажил бас тавтаа үстэй. Тий одоо их хурлын гишүүдийн ажил маш ойлгомжтой, олон түмний нүдэнд ил. Тэгээд өдөртөө бол хурал зөвлөгөө ихтэй. Судлах хэлцэг асуудал ихтэй. Тэгэхээр яг энэ цаг үед одоо чуулганы үеэр нэлээд ачаалтаа л байгаа. Хаахтаа бас ус төрч болоод тэгээд бас гишүүн болоод ирж хахад юмыг бас илүү өөрөөр өнцгөөс харддаг байсан баг. Иргэн хүний хувьд тийм үү? Ягаад тэгэхээр та бас энд орж иж үзээгүй байсан болохоор арай бас нэг давлын гэх юм уу эсвэл хитрхи өөдрөг гэх юм уу? Тэр үед ер нь юмыг хүлээж аваад яаж гаргадаг вэ? Одоо бид чинь яг ингээд одоо 89 онд гэдэг хувьсгалын одоо жинхэнэ хэд шуурган дунд явж байлаа шүү дээ тийм ээ. Тэгээд тэр шуургаараа төрийн ордонд ороод ирсэн. Парламент сонгогдоод гараад ирсэн. Тэгээд тэр үед бол ингээд хувьсгал хийж байгаа юм чинь маш л тийм том зорилтуудтай тийм ээ. Их л зүйл одоо ард түмж биднээс өсөж байгаа, бид ч одоо өөрийнхөө үйл ажиллагаанаас өсөж байгаа. Их тийм одоо юу гэх юм одоо маш их тийм оюутан сэтгэлтэй цаг үе байсан. Тэгээд хойдоо бол тэр талаасаа тийм ээ юу гэдэг одоо би тийм бэлтгэж ийсэн биш тийм ээ. Одоо ийм байдаг гэдгийг урд нь мэдчихсэн биш. Ер нь их л тийм зочирд одоо гмийн гүнзгий хүлээж авдаг тийм ээ. Олон хоногоор удаан хугацаагаар тийм ээ тэр нөлөөнд орно байдаг. Тийм тохиолдол байдаг санагдаж байна. Ер нь тэгээд тэр чинь бас ингээд характер шүү дээ ингээд хүн дээр хүлээж авдаг тэр хүний унган зан. Тэр унган занг тэгээ ингээд тодорхой хэмжээний шүүлтүр фильтртэй болгож шít бас ингээд гарахыг аваад хаяхыг хайдаг. Энэ бас нэг ур чадвар байна шүү дээ. Тусдаа бас тийм ээ. Тий одоо тэр ч одоо бид хахмад үеэсээ л тийм ээ. Одоо сурандаа суралцсан баг. Энэхдээ манай аав хэлэхэд бол үнэхээр тийм маш тийм одоо эмзэг их тийм тод хүлээж авдаг тийм ээ. Маш их шаналдаг тийм ээ. Юм нэг байнга их хэрэгцүүлэн боддог. Юм жижиг гэдгүү тийм ээ. Их тийм олон түмнийхээ дунд байсан хүний хувьд их тийм одоо мэдрэмж сайтай л байсан л та. Тэгээ тэр бидэнд бас халдсан баг. Ер нь нэг тийм дайрлахаар юмд оролцож тийм ээ. Юм нэг өөр дээрээ тусгаж их тийм нарийн тийм хэлхээтэй байх. Тэрийг их одоо ингэж шингээж тавсан байгаа юм да. Тэр том хүн дээр тэр хэмжээний хүмүүс ирж санаа оноогоо хуваалцдаг. Тэр их уулзалт хүрэл ярианууд танд юу өгсөн бэ? За тэр чинь одоо өстой бид чинь жихээ локатор болгочгаа сонсон шүү дээ тийм ээ. Үнэхээр Монголын л да урдаа ордог одоо тэр алтан үеийн зохиолч нар тийм ээ, яруу найрагч нар, эрдэмтэд, хөгжмийн зохиолч нар тийм ээ, дуучид, хөгжимчид, уран бүтээлчид ер нь тэгэл ирээгүй хүн байхгүй л дээ тийм ээ. Тэгээ өдөө гадаанаас ингээд найз нөхөд хамаатан садан ер нь бүхэл мэргэжлийн хүмүүс. Тэгээ дандаа их сайхан юм ярина тийм ээ, түүх, соёл тийм ээ, болсон явдал тэгээд дандаа их сайхан гой маргаан өрнүүлнэ. Тэр нэг ихэнх юм бол яриа болоо тэгэл явж байгаа дандаа тэр тусгаар захтал болоод очно. Яа Монголын бахархал тэр үнэхээр их гайхамшигтай тэр надад сайхан санагддаг байсан юм. Ямар тийм ингээд бүх юм ингээд яриан сэдвэн ямар сэдв ингээд ярьсан ингээд тусгаар захталдаа тойрж ярьдаг. Тийм л үеэсэн ш тэр үеийнхэн чинь. Тэр их үнцэнтэй гэдгийг тэр үед мэдэрсэн дээ. Ер нь бас тэндээс та бас их тусгай нэг школ сургалтыг олж авч тийм аав ээж нь хоригддаггүй байв ахын түмний яриаг сонслоо гэж. Гэхдээ чинь одоо 2 байр руу хаашаа орох вэ? Тэр болонд тэгээд сууж байгаа юм чи тий. Тэгээд угаасаа ч их ажилтдаг байсан юм аа манай авч. Тэгэл хүмүүстэй бүгд сайхан хамтдаа тэгээд суугаал яриад тэгэл тэр хавьтан ягаал цай хоолын зөөгөл тийм ээ. Гар үзүүртэн зарагдал тэгэл байж шít тийм ээ. Тэгэл сонсоол тийм ээ. Тэр их сайхан яриануд бол үнэхээр яа нэг тийм видео бичээд авчмаар тийм сайхан яриануд болдог байсан шүү. Одоо том төрийн зүтгэлтэн утга зохиолын том доктор профессорууд мэдээж үр хүүхдтэй хүмүүжил олгодог, аягуулсан олгодог нь ойлгомжтой байгаа. Жишээнээс харагдаж байгаа. Гэхдээ бас шууд ингэж сургаад идэг юм шиг байна. Нэг алсуур ингэж тойроо утгаар хэлдэг ч юм уу. Таны хувьд ер нь та ааваасаа ямар байдлаар хүмүүжлэг олж авч ирсэн бэ?
За яг одоо баг байхад бол нэлээд хатуу байсан тийм ээ. Ер нь бол ингээд хичээл сургууль тавьж байгаа шаардлага, загнахтай загнан тийм ээ. Ер нь бол нэлээд тийм шаардлага тавих талаас нь байсан л да. Гэтэ бол бидний баг байхад дээд одоо ажиллаж байсан үе их гэр орондоо ер нь тэгэл их л зөөгөн цаг байна шүү дээ тийм ээ. Тэгээд бол энэ чинь баг байхад бол ээжийн хүмүүжил бол хамгийн чухал юм байна. Ээж нь өөртөө дандаа аавыг иш татаж аавыг төлөөлж дандаа хүмүүжлийнхаа үгийг хэл. Тэр мөрхөл онцлогтой Монгол гэр бүлүүд нэг тийм шүү дээ. Сүүлд бол одоо тэгээд том болоод ирэхэд бол гээд олон цагаар их юм ярьдаг байсан. Тэгээ ер нь одоо мэдгүй одоо бас мэдэрч идэх юм байлгүй дээ тийм би тэгж удаад байгаа. Яаж ч ингээд чи хөөдөргээ суулгаал тэгээд хэдэн цагаар ярьдаг байсан байхгүй. Хөө ингээд эртнээс үл янз бүрийн юм. Тэгээд бас ер нь тэгээд цаг бусаар явна гэдгийг мэдэрдэг юм уу тийм ээ. Тэр юм эсвэл одоо аль болохоор одоо тийм ээ димаа дамжуулах тийм ээ зүгтэй гэж боддөг юм уу. Их юм ярьдаг байсан. Та баг насаа 40 мянга өнгөрөөсөн. Одоо жишээ нь атмануудын л хүмүүсийн мэдхээр тийм атмануудын үлгий газар байлаа гэж. Янз янзын зодон зохион янз янзд оролцож ирсэн баг. Тухайн үеийн нөхөрлөлийг та юу гэж дүгнэх вэ? За 40 мянгатын чинь одоо нэг тийм анхны Монголд одоо яг энэ нүүдэлчин монголчууд бид нар тийм ээ. Хотын суурин соёлыг анх 40 мянгатаар одоо төлөвшүүлж тэгээд тэрийг л одоо дэлгэрүүлэл явсан шүү дээ тийм ээ. Тэгээд тэнд бол ингээд одоо бидний уншдаг, сонирхдаг, тийм ээ, уншдаг ном, сонирхдаг хөгжим тийм ээ. Ингээд бүх юм үздэг кино тийм ээ. Тэр бүх юм чинь ингээд нэг нийтлэг. Тэгээд одоо тийм одоо романтик тал руугаа тийм нөхөрлөл, тийм мимик тэгж тийм хэмжүүр шаардлага тавьдаг их хүүхдүүд залуучууд тийм ээ. За мэдээж ирээд доцор нь бол тийм болохгүй нөхдөд байсан л да. Үнэхээр тэр одоо атманууд гэж ирж байгаа тийм ээ. Тэн дотор атманууд ч янз бүр байна да. Бас шудраг өсны төлөө ингээд бас нэг өсний чинь эсэргүүцлийн хөдөлгөөн юм а да тийм ээ. Хаалттай нэгэнд зүгээр одоо ингээд хаамаг цон хаглаад нууцаар тамхитаар ингээд чинь нэг тийм төр зэсгийн бүх юм болохгүй гэсэн ба шүү дээ. Тэрнийг одоо нэг жижигхэн гэмт хэрэг үлдэж шүү дээ тийм ээ. Өөрийгөө давж нэг эсэргүүцлийн хэлбэр гэж бол ойлгогддог. Тэр дотор мэдээж ирэх жинхэнэ гэмт хэрэгч байсан л дөө. Дэндүү хулгаад ханхаа одоо тийм ээ. Болж чадахгүй бүх юм хийдэг тийм нөхдөж байсан. Ингээд дотор нь бас ялгал салах хэрэгтэй. Ер нь нэг тийм бас юм энэ орчинд би бас өөрийн хөрөө байх хэвээр зүг байх хэвээр гэдэг ухамсарыг яг ямар тохиолдолд авч ирсэн бэ? Тэг яг ер нь хараад хад тэгээд тэр бидний дундчилд хамгийн нөлөөтэй мөнгөтэй сайхан хувцалдаг атманууд байна л да тийм ээ. Тэр сайнаар төгсгөний ховролтой нүдэн дээр л дээр тэгэл архинд орон одоо зохиод ягаад гинтэж бэртэн те. Ер нь амьдрал нь бол их сайнаар төгсдөг шүү дээ. Тэгээ тэрийг хараад бол бас их тийм сургамж авч байгаа юм тийм ээ. За энэ бол одоо ийм рискийн дунд амьдрах хүн бол шаардлага байхгүй тий. Хүн бол олон жил удуулцаа амьдралдаа өөрийгөө бэлд юм үз судал тийм ээ. Энэ цаг үедээ бол хүн шиг хүн болохын төлөө бай гэсэн тийм л ойлголт бол хүнд бол нэвчин гэж хэлсэн л да тэр үед. Ялангуяа тэр маш рисктэй үнэхээр сонио үеэс хийсэлтэй тийм ээ. Дөнгөж ингэ хотцсон. Тэр олон залуучууд тэгэл хуулиараа л бүлэглээл те байнга тэгэл зодтолтоол тэгэл дээр нь тонуул янз бүрийн юм. Ер нь бол хүн өдөө гараад орой өрн ирэх үү тийм ээ. За тэгээд ямар ч байсан гот хуцтайгаа ирэх үү гэж ер нь ямар ч батхаагүй. Нэг хуйлгүй юм шиг нэг юм байсан шүү дээ. Тэгээд тэрийгээ бүр 50-аад тууцсан. Тэр нэг одоо цагдаа магдаа юугаа хийдэг гэсэн. Ер нь бол хоёр ертөнц байсан шүү. Албан ёсны ертөнц. За тэгээд яг гудамжны ертөнц тийм ээ. Тэрийг бол төгсдөг тухай үедээ бол тийм байдгаа эсвэл мэддэггүй юу эсвэл ерөөсөө тэгээд дийлэхгүй хайсан уу нэг л хэл хоёр тустай ертөнц болсон байсан. Та хамгийн том зоригоо ямар тохиолдолд гаргаж ирсэн бэ? Миний хувьд бол яг 80-90 оны арч суусгалын үед гарсан баг. Тэр үед бол үнэхээр бид нар юу гэдгийг за нэг тийм гишүүн болчихъя, нэг тийм юм болчихъя гэдэг юм аа. Ингээд нэг тийм ямар нэг ахын мөрөл байсан гэж шүү дээ. Тэрээсээ энэ ус болохоо байлаа, нийгэм болохоо байлаа, ард түмэн ирээдүг боллоо. Одоо тэгэл ерөөсөө өгсөхөө үзье гэдэг л тийм л зориг гаргах цаг бол тэр байсан. Тэгээ тэр үед ч гэсэн бүх энэ одоо хусгалд орсон залуучууд бол бүгдээрээ л үнэхээр одоо тэгэл хоосон гартайгаа асар хүчтэй нэг мангасын үдөөсөл тэгэл босоод ирсэн шүү дээ тийм ээ. 89 он та ингээд тийм том зоригийг гаргаад тэгээд тэр өөр нийгмийг ингээд хүсээ тэмүүлж явах үед мэдээж
өөрийн гэсэн байр суурьтай байчаад бий болгочоод тэрийг хөдөлсөн байгаа шүү дээ. Одоо тэр үеийн байр суурь одоо таны яг одоо байж байгаа байр суурь хэрэг зөрүүтэй байна. Миний бол зөрүү байхгүй. Ягаад гэвэл миний байр суурь бол яг хэдэн 10 жилийн турш бол манай аав ээжийн өгсөн тийм ээ. Тэгэхээр манай нийгэм болохгүй байгаа энэ шудраг биш тогтолцоо хичнээн хүний хэлмэдүүлж ирсэн. Тэр бүх одоо хаалттай нууц сэдвүүд байлаа шүү дээ. Тэрийг бол дэлгэцчихсэн. Тэгээд дээр нь биний бас нэг том намайг гэдэг Герман яваа, Герман хэл сураа гэж Герман явуулчихсан л та. Тэгээд Германд зүүн Германд сураад төгсөөд тэгээд яг намайг тэнд байх үед бол бас Польшид ачсан урсгал гараад Солидарность гэж одоо үйлдвэрчний хэвлэл нэртэй хувьсгал хөтөлбөр гараад тэрний зарим төлөөлөгчдөө бол тухайн үед бас манай сургуульд чинь үйлдвэрчний сургууль байсан учраас бас сурч ирсэн л да. Тэгээд тэднээс мэдээлэл тэгээд тэнд онц байдал тогтоогоод тийм ээ. Яг нухчин дарж юм тийм ээ. Юм болгоо нүдэн дээр ингээд бодоод өнгөрсөн байхгүй. Тэгээд тэр бол маш их тийм төлөвшил одоо ер нь бол үнэхээр энэ нийгэм бол одоо яг юм хүний эсрэг маш хүнлэг бус ийм нийгэм байна гэдэг нь тэр ойлголтыг бол маш сайн өгдөг юм билээ. Тэгээд тэрнтэйгээ бол ирээд тэмцэхэд миний хувьд бол амар байсан. Тэр нь манай ардсан усалж өөрөө тэгээд зүүн Европод тэгээд энэ хувьсгалууд болоод тэгээд энэ бүх сэдв дэлгэдэг. Тэгээд Оросоор дамжаад тэр орчуулгадаад тийм ээ тайлбарлагадаад ингээд манай нийцэхэтнүүд чинь тийм ээ тэр чинь 40,000-аар Орос суртсан тийм ээ. Ер нь бол Орос хэлтэй тийм ээ ингээд энэ бүх юмыг бол бас шингээж аваад ингээд энэ дээр бол Монголын гэсэн өөрийнхөө орон зохицсон өөрийн тийм арчлалын тэмүүлэл зорилтууд нь бол гарч ирсэн шүү дээ тийм ээ. Тэгээд тэгж л төлөвш гарч ирсэн учраас манай арчил бол өөрөө их үнцэнтэй тийм ээ маш их үнцэнээр олцсон л юм арчил та. Баруусаар өсөө явж байгаа хүн байна. Яг улсын карьерийн хувьд бол ингээл сайхан өсөөд амжилттай. А зарим нь болохоор ингээ яг нэгэн жигд явж байгаа хүн байна. Яг төвшөнгөө барайл шинэ одоо их хурлын гишүүнээ болоо сонгогдоод ард түмний хэвлэл хүлээв. А зарим бүр унцчихсан хүмүүс байна л да. А таны хувьд бас ингээд унал босолт ингээд ээлжилж би бол зүгээр унал босолт гэдгийг бол тэр нэг сонгогдсон сонголоо гэдгээр тайлбарлаж байгаа. А тэрийг би юу хэлэх гээд байна гэхээр зүгээр таны энэ үзэл бодол харин энэ тууштай яваач нь бас ингээ те ингээд энэ нэг ард түмэнд бас нэг өөр зүм үс чиг өгöd байгаа юм болов эсвэл та өөрөө ийм шаргуу хөдөлмөрч махаа өгнө үү? Ер нь арчлалын гавьяал да тийм ээ. Ер нь байнга ингэж бас юмыг байранд нь тавина тийм ээ. Альва улс төрийн хүчин ч улс төрч байнга байранд очиж идэг байхгүй. Тэгэхгүй бол нэр үнэхээр ингээд тасалтгүй дэше бол тэнийг өдөр тэгэл ерөөсө одоо яг манай арчлаас өмнөх одоо захиргаалт үеийн дагнаа тийм л байлаа ш. Нэг унах юм бол бүр тэгээд амьдралаараа сүрдэг тийм ээ. Энэ чинь бол тийм ээ ерөөсөө хүний улс төрийн амьдрал чи өөрөө ингээд тийм ээ яг ингээд давлгалаад явж явах хэрэгтэй. Тэгээ 2000 онд анх бид том унлаа л да. Тэгээд бас Японы парламент одоо бид найз тийм байсан. Тэгээд тэнч бол дандаа ахмад хүмүүс оомч тийм дандаа 70 гаруй настай гişүүд. Тэгээд дараа нь ч одтой бас уулзаад ингээд бид ч одоо ингээд ер нь одоо ингээд бидний хувьд бол ертөнц сүнцсэн юм шиг л ойлголттой байгаа шүү дээ. Тэгэхэд бүр хэлж байгаа юм шиг үгүй нэ та нарын сонгуульд энэ ялагддаг тийм бол та нарт бол ямар том ач гавьяа гэж бодож байна тийм ээ. Ямар их гайхамшиг гэж бодож байна гэж бүр ойлгодог юм гэсэн. Тэгээ одоо ингээд өндөрлөөс харахад бол тийм ээ. Үнэхээр тийм ээ энэ бол улс төрийн амьдралын энэ одоо дэше доошоо энэ урсгал бол үнэхээр улс төрчдийг бол яг тийм хэрэгтэй цаг үедээ хэрэгтэй юм хийдэг тийм ээ. Хэрэгтэй юм төлөө байдаг. Жинхэнэ тэр одоо нэг түлхэх хүч тийм ээ. Жинхэнэ тэрнийх нь одоо шалгуур тийм ээ. Одоо жинхэнэ түлхүүр юм аа гэж харагдаад байгаа шүү. Ер нь бол тохиог өстой зүйл тийм ээ бас маш тууж авах өстой заавал туух өстой тийм. Хамгийн их юмыг бол би яг тэгж байгаа.
манай одоо намаараа ч юм өөрөө ч юм уу те сонгуульд дамжилтгүй байсан тэр цаг үе бол хамгийн их юм сурсан цаг байдаг. Бус руу явахдаа тэгээд заавгүй те хийх юм ойлгомжтой. Ингээд урсаад явцдаг. А яг тийм ухаардаг, юмыг боддог, тийм ээ, бодтой өрсөнтөр буудаг, бодтой хүмүүстэй бодтой асуудал ярьдаг. Энэ цаг үед ч үнэхээр хамгийн үнэтэй, хамгийн ховор ийм зүйл юм билээ шүү дээ. Улс төрч хүний байвал зохих ёстой зайлшгүй шаардлага юу вэ? Ямар хүн байх ёстой юм бэ? Таны шалгуураар бол. Гэхдээ миний шалгуураа бол ямар ч байсан үнч хүн байх ёстой гэж боддог тийм ээ. Дандаа л жүжиглээл худлаа ингээд хоёр дүүрсгээд байх юм бол тэр улс төрч бол хизээ нэгэн цагт баригдана. Тэгэд ер нь бол бүгд л хэдтэй. Тийм улс төрч маш их бий. Гэхдээ тэд нар бол хизээд бүтлгүүддэг тийм ээ. Тийм учраас улс төрч хүн үнэхээр бүтлгүй тийм болохын тулд яг л гэртээ, дотроо, гадна талдаа, ажил дээр, найз нөхдөд хаач яг өөрөөрөө байх хэрэгтэй байхгүй тийм ээ. Яг үнэн сэтгэлээсээ үннээрээ тийм. Тэгээ тэрнийгээ өөрийгөө бол хүмүүжүүл би яг ийм л хүн гэдгийг болгоод тэр нь бол үнэхээр тэр хүний өөрийнхөө мөн чанар байх хэрэгтэй. Тэгвэл энд нэг жүжиг гаргаад энд нэг бас нэг баг өмсөөл тийм ээ. Ингээд ирэхлээр л ер нь улс төрч хүн бодвол хинт чирэггүй. Өстө нэг цаг зуурын үзэгдэл болно л гэж харагддаг. Улс төрч гэж мэрэгжил үү? Таныхаар. Мэрэгжил энэ бол үнэхээр яалтчгүй мэрэгжил. Гэтэ мэрэгжилтэй зүгээр нэг одоо сургууль төгсөөд авчдаг тийм ээ. Эсвэл зэрэг цол хамгаалцдаг юм мэрэгжил биш. Энэ бол амьдралаар шалгагдаж, шигшигдэж тийм ээ. Төлөвшөж ингэж бүр ингээд мөсөн уул шиг ингэж тийм ээ. Цойлж гарч ирэх. Үнэхээр тийм шаргуу хөдөлмөрийн үр дүнд гарч ирэх юм л мэрэгжил. Сая би бас танаас ингээд зориуд асуусан л да ингээд улс төрийн талаар ингээд 2-3 асуултыг дараалаад тэндээс би зүгээр тодорхой ойлголтыг л авах гэсэн. Үүхээр таны нөгөө нэг явж ирсэн зарчмыг л ойлгох гэсэн баг. Тэр тэгэхээр зөв л байх хэрэгтэй гэсэн цааны зарчим таашгүй тийм үү? Зөв явах хэрэгтэй. Тий. Ер нь бол зөв явах хэрэгтэй яг өөрийнхөө яг итгэл үнэмшлээрээ тийм ээ. Одоо за зарим муу юм хийдэг улс төрчлөө шүү дээ тийм. Тэдний ч гэсэн сайн улс төрчнөр байдаг ш. Яг бол одоо шинэ нэг хит барууны үзэлтэйний улс төрч байлаа гэх тийм. Яг үнэхээр тэр хүн өөрөө төлөвчлөөр яг тэргээр үнэ хаанч тийм байх юм бол тэр хүн бол сайн улс төрч байгаа байхгүй. Одоо Оросын холбооны улс одоо харахад хүн болгонд энэ ч одоо галзуу өнүүд гэдээс тэгээд одоо насаараа 30 жил тийм ээ парламентын гишүүн өдөд Жириновский гэдэг ярьдаг шүү дээ. Яг өөрөөр байгаа байхгүй. Байдгаараа л байгаа шүү. Тэгэхээр чинь сайн улс төрч байгаа байхгүй тий. Чинь шигшгдсэн улс төрч байгаа байхгүй. Тэгэхээр ярьж байгаа сэдв тэр бүхэн бол мэдээж иргэдэр бол маш цөөнх дэмжин тийм ээ. Гэхдээ тэрнийгээ төлөөсөн шилтгэл ус төрч гэж харагдж байгаа ч тийм ээ. Хоёр намаараа хуваагдтал ингээл хэрэлдээлээдэг. Ер нь гараад харилцаа хэр байдаг, ямар хөө байдаг. Эсвэл тэр хэрэлдсэн чигээрээ гарч ирээд муудалцаад байдаг юм уу? Одоо 90-ад онд тийм ээ улс төрийн одоо энэ одоо шинэ тогтолцоо эхэлж байгаа үед бол наанаа бол мэдээж ажлын төлөө өстой үзэлцэн цаанаа бол их сайхан найз нөхдүүд байдаг гэсэн. Тэгээ сүүл рүүгээ энэ бол бас багасаа л юм тийм ээ. Ерөнхийдөө одоо жам тэр юм уу тийм ээ. Ер нь бусад үед бол тийм нэг хайхтар тийм хүн ёсны харилцаа бол нэг тогтохойг болсон байл. Одоо энэ цаг үед ер нь бол яг улс төрийн талбар дээр бол нэлээд одоо ширүүн тийм ээ. FTD ингээл нэлээд зөрчилдөн. Гэхдээ бол тийм цаанаа бол нэг тийм дотны харилцаа нэг хүн ёсны харилцаа үүсгэх нь бол их л хомигдсан байлээ. Ер нь тэгээд заримдаа бас ингээд зургтай хаад ингээд нэг зүү орох зайг боллоо хэрэлдэл муудалцал гарах юм. Энэ яг үзэж байгаа иргэдтэй бас аюу хүнд байдаг шиг санагддаг. Тийм би бол тань тэрийг л таатай гэж бодод байгаа байхгүй. Хаалны цаана хуйлдаал тийм ээ. Тэгээд ард түмнийхээс илүү амин хувийнхаа төлөө зүтгэх байх юм бол тэр чинь харин таагүй шүү дээ. А яг одоо ингээд бодтой тэр зөрчил дунд чинь дандаа үр дүн иргэд сайнаар тусдаг байхгүй тийм ээ. Энд аль нэг талынх нь эрх ашиг биш тийм ээ. Хувийн сонирхол биш яг ард иргэдийн үндсэн тэр язгуур одоо давуу тал эрх ашиг нь яаж гарч ирдэг шүү дээ. Тийм учраас бол би бол энэ улс төрчид бол зөрчилж явах хэрэгтэй. Үнэхээр үнэн мөнийг олохын төлөө хоёр талаас хатуу байр суурьуд тэмцэлж явах хэрэгтэй гэж боддог. Ер нь аль үеийн их хурлын тэр бүрэлдэхүүн таны хувьд энэ бас нэг юм сэтгэл нийцсэн байв. Ялангуяа одоо таны шаардлага шалгуур байна шүү дээ. Их хурл бол ийм байх хэрэгтэй гэдэг шалгуурт илүү төгсөн байсан гэж та үздэг. За хамгийн анхны улсын их хурл байсан. Тэр бол үнэхээр яг нь бидний их олон зүйл боловсронгүй болоогүй юм анхан шатны үе тийм эс. Гэтэ бол үнэхээр тийм давхар бодлого, элдв их ашигласан сонирхолд автаагүй маш тийм
зарчим байр суурь дээр их тийм парламентын үндсийг их зөв тавьсан тийм их парламент байсан. Тэрнээс хойш бол тэгээд тэр чанар нь буурсаар гэхдээ нөгөө талд нь өөр чанарууд бас сайжирч байгаа юм л да тийм ээ. Ерөнхий нөхцөл байдал тэгээд гарч байгаа хууль тогтоомжийн чанар тийм ээ. Далайц, судалгаа гэдэг хайцсангүй тийм ээ. Өнөөдөр бол гарч байгаа шийдвэрүүд бол магадгүй тухайд баг хурал дээр сэтгэлийн талаас бол үнэслээс их сайхан хуулиуд гарч ирсэн баг. Гэхдээ өнөөдөр бол мэргэжлийн төвшөнд бол илүү чанартай хуулиуд гарч байгаа байна. Бизнес, улс төр хоёрыг ялгана гэдэг бас нэг том асуудал ах шиг байна. Улс төрч хүний хувьд яагаад тэгэхээр бизнес хийж байгаа хүн улс төрд орж ингээд хольж утгаал янз янзын хил амд ороод тийм ээ. Гэтэл таны хувьд ингээд харахад бас тэрийг ялгаж салгаж чадаад ах шиг байна. Тэгээ яг хүний өөрийн итгэл үнэмшилтэй тийм. Миний хувьд бол одоо нөгөө нэг төвний хэлдэг жүжиглэхгүй тул тийм. Би бизнесээ нууцаар хийчихэд тэгээд би бизнесийг хийгээд их юм бол нэг л өдөр байгд шүү дээ тийм ээ. Тэгэхээр тийм байдалд орох би хизээч хүсдэггүй байхгүй тийм учраас арилгахаар энийг үнэхээр зааглах. Үнэхээр заагвал зааг тийм. Яг энийг л бол эмэл сэтгэлтэй. Мэдээж хэрэг хүн сонгуул ялагдаад яах юм тийм. Хэнийг гуйх юм. Хүн өөрөө бол амьдралаа авч явал бизнес хийгээл тодорхой тэр үнэхээр тийм юм чаддаг юм бол хамгийн том шалгуурч бизнес шүү дээ тийм үү. Үнэхээр сайхан яриад иж болно. Төрийн ажил дээр очиж том хийгээл том юм амлаад иж болно. Тэгвэл яг тэр хүний зэмэд чинь бол бүрэн дүгнэх болцоо байхгүй шүү дээ. Яг хүн гараараа ингээд юм хийнэ гэдэг чинь тийм ээ. Маш том шалгуур шүү. Тэгээд тэгж чадсан хүмүүс ч гэсэн сайн ус төрч болох бас магадлал их шүү дээ тийм ээ. Яг тэгвэл үнэхээр энэ хүн бололт риск хийж бизнес гэж чинь өдөр тутмын риск байнга тийм ээ. Рискийг хийж гэн авч гэн тийм ээ. Энэ эрсдлийг давж гэн тийм ээ. За дээрээс нь бол сэтгэж гэн юм бий болгож гэн. За зарим талаар биш тийм ээ. Аз эд бүх юм давхарч гэн тийм ээ. Ингээд энэ бүгд чинь өөрөө бол дараа нь улс төрч өөрөө бас л одоо нэг яснэл одоо бүтэн улс төрөөрөө хийдэг бүр том зиндааны бизнес шүү дээ тийм ээ. Та нэгэнтээ өөрийгөө бас тодорхойлсон байсан. Би бизнесмен биш юм байна. Одоо нийгмийн ажилтан улс төрч чиглэл рүү илүү төлхөө байж чадхаар юм шиг байна гэж. Та энийг бас дэлгэрүүлж тайлбар. Харин яг л одоо миний хувьд угаасаа мэрэгжил багын сонирхол ингээд тийм ер нь тийм нэг одоо олон төмний өмнө олон төмний төлөө нэг юм гарсан ийм зүтгэлтэн тийм ээ. Нэг ийм тэр бол угаасаа манай аваас ч яг тийм шин чанарыг би авсан шүү дээ. Айлхаар ингээд тийм ээ гэдэг тийм нэг нийгмийн зүтгэлтэн байх тийм ээ. Гэтэ бол тэр талаасаа одоо яг нэг тийм багаасаа тийм ээ. Одоо ингээд төлөвшөж өөртөө итгэж өөртөө тэр итгэлийг бий болгож ингэж явсан. Тэгээд тэр талаасаа ч гэсэн одоо бизнес гэдэг бол яг хөө хийж болно, санаачилж болно, хөгжүүлж болно. Гэтэ хүн нэг одоо зөвхөн л одоо ингээд баялаг бүтээгээл мөнгө олоод тийм ээ. Энэ бол над нэг л одоо юу гэдэг нэг л сэтгэл ханамж дутуу тийм ээ. Аль болохоор тийм ээ. Нийгмийн том хөдөлгөөн өөрчлөлтийг санаачлах, түүнд оролцох, олон түмний дэмжлэгийг авах тэгээд нэг тийм сонирхол бол хүнд бас байдаг юм байл шүү дээ тийм ээ. Энэ бол хүний онцлог юм да. Та өөрийгөө ер нь дипломат талдаа ямар хөө төвчний хүн гэж дүгнэх вэ? За тэр сайхан мэргэжлийг би бол эзэмшиж чадаагүй тийм ээ. Ер нь бол миний бол ажилласан нь бол яг хатаатын яамд энэ яамыг толгойж ажилласан хугацаа байна л да тийм ээ. Тэгээд тэр чинь бол бас улс төрч учраас бол би яг тийм дипломат байх өөрөгч байхгүй тийм ээ. Ер нь бол дипломатыг бол одоо эзэмшээд ингээд аваа явуул үнэхээр сайхан мэргэжил. Тэр нь бол надад бол одоо нэг эзэмшээгүй учраас баг зэрэг дутагдaltaй байдаг. Би зүгээр сая зориуд асуусан юу гэхээр их хурлаар л төсөөж л дээ би одоо их хурл ер нь ямар хөө байдаг вэ? Юу хэлдэг вэ? Ямар хөө маргаантай үед яаж асуултаа тавьдаг вэ гэдэг чинь бас нэг улс төрч хүнд байх хэвээр заашгүй шалгуур дээр нь ур чадвар байна л та. Тэгэхээр тэр тал дээр та бас нэг юм дипломат шиг багаа сонирхсан гэдэг арга барил эсвэл аав ээжээс өгсөн арга барил юу гэдэг тийм ингээ нөлөөлөд бас их зөв авч яваад харин их тийм зөв өнгө аясыг та бүрдүүлж чадаад байгаа юм болов уу гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тийм миний хувьд бол ер нь бол би тийм хэрүүл хараал муу тийм ээ. Тэрийг бол угаас сураагүй, сурахж хүсээгүй тийм. Тэгээд энэ парламент ч өөрөө л бас улс төрийн дипломатын том одоо талбар шүү дээ тийм ээ. Тэнд бол үгээр үнслэлээр тийм ээ аргументээр их чухал та тийм ээ. Тэгээд тэр
одоо урлагт чинь ингээд энэ олон хүмүүсийг томчуудыг ингээд дагаал сураал ер нь олон жил болж байна. Энийг бол тэгээд эзэмшнэ гэж байхгүй. Энэ бол байнга л явж идэг энэ үйл явц шүү дээ тий. Тэгэхээр бол тэр утгаараа бол зөв тийм ээ. Ерөнхийдөө миний хувьд тэгэхээр парламентын гишүүн гэдэг бол өөрөө дипломат байх. Тэр талаасаа бол ингээд илэрхийл болохыг эрмэлздэг гэвэл үнэн. Та түрүү хэлжсэн манад бас олон сайхан уран бүтээлчлэр ирдэг байсан да. Ярьдаг сэдв бол тусгаар тогтнол их орон байлаа гэж. Тэгэхээр та бол их оронч гэдэг үдлийг бол багаасаа мэдэрч өссөн. Их орон гэдгийн онцлогийг бас нэлээд онцгой ойлгоцсон баг. Ер нь бол тэгэл багын тэр томчуудын яриа гэдэг бол одоо тэрийг хүн тийм ээ өөрийн мэдрэмж одоо тийм яг би авъя би тийм болыг хэрэггүйгээр тийм ээ ингээд тэрийг ингээд бүр шингээж өгдөг юм байл л тийм ээ тэр л тэр бүх одоо сайхан дурсамж ярианууд бол үнэхээр ингээд яг маш тод гэл байнга л чихэнд байдаг үг хэлэх сэтгэх бичих тэр цаг үед дотроос нь юу болж өгдөг тийм ээ нэг тийм асаагч болж өгдөг тийм их орон юунаас эхэлдэг гэж та боддог вэ? Их орон тэгээд одоо хамгийн ойр дотны хүмүүсээс эхлэнтэй тийм аа байж хүүхэд тэгэл ер нь бол өөрийн орон гэр дурсан одоо газар нутагч гэдэг юм уу тийм ээ ер нь бол бидний орчин ерөөсөө тэр юм байл энийг бол хизээ хаана мэдэрдэг вэ гэхээр хайр газар яваал тийм ээ удаа яваал тэгээд яг ингээд бодоход тийм ээ тэгэхээр ерөөсөө ингээд энэ агаар энэ орчин тэр бүх юм чинь ингээд хүнийг бүр ингээд цаанаасаа нэг татах хувьцтай тийм ээ тэр л яг хүний өмнөхөр их орон юм бэлээ тийм ээ. Тэгээд олон жилээр гадаад байдаг тийм чадвартай хүмүүс байл та тий. Тэгээд тэр чинь бол бас хүнийх нь онцлог байх шүү дээ. Тэр хүмүүс бол байгаа бүх газар өөрөө их орон болгож чадж байна тий. Монголчуудын дээрийнх нь бол би тэгж чаддгүй байх шүү дээ. Бид нар бол ингээд газар явах хэрэг тэгээд 7-оос илүү хоног юм бол энэ догтхын аргагүй байхын суухын аргагүй л. Тэгээд миний хувьд санаж одоо оюутнууд харахад ингээд 5 жил 10 жил хүртэл болсон оюутнууд байдаг. Яаж байдаг болоо гэх тийм ээ. Нэг 4 жил гадаад сурсан тэр бол бүр ингээд нутаг буцаа бүр ингээд шүний хэмзүүд болж байгаа юм чи мөрөөсөл болж үнэхээр энэ хүнийг татдаг юм билээ. Тэгээд ирээд тэр одоо тухайн үед бол энэ сайхан нөхцөл шүү дээ. Тийм хамгийн социалист орнуудаа зүүн гэрмээ хамгийн сайхан нөхцөлтэй. Тэгэхэд үгүй яг энд ирээл энэ шорон дээрээ тийм ээ. Тэр одоо жижигэн орон сууцнд ингээд шахавтаа шаваалдаал ингээд тэр чинь л үнэхээр яг за айн их орон энэ л одоо миний хувь зай. Тэрийг л одоо их орон гэх юм да тэрнээс ихсэн баг тийм. Нэрт эрдэмтэн Лувсан Мандан их оронч хүмүүжлийг хүүхдүүддээ идэр багаас нь олгожээ. Тиймээс их орно гэсэн зүтгэл их үндэстнэ гэсэн сэтгэлийг ямагт тэргүүн тавьдаг улсын их хурлын гишүүн бол уламжллаа. Түүний туулж ирсэн амьдралаас харахад их оронч ажлуудыг олон хийсэн байдаг. Эдгээрээс ард түмэнд хамгийн их танигдж олон нийтэд хамгийн томоор таашаагдсан ажил бол их орон сэтгэлийг өдөөж эрс цэргийн албын үн цэнийг өндөр дүргсэн тусгай салаа кино төсөл юм а. Сүүлийн үед хүмүүс бас олон талтай болж байна л да. Ур чадварын үед бас их тэлж ах шүү. Нэг хүний дотор олон янзын төрөл жанр багтаад ах шүү. Тэр аашин гэдэг юм уу, гаргах илрэл гэдэг юм юу гэдэг гэл нэг тийм нийгэм нэг тэг шаардаад байгаа юм эсвэл таны хувьд ер нь дотор хичнээн янзын юм байдаг вэ? Төрөл жанр гэх юм эсвэл хичнээн янзын болт байна. Ер нь бол одоо орчин глобалчд өөрөө тийм болж байна тийм ээ. Одоо хүн бүр байнгын одоо мэдээллийн дунд тэг дэлхийн бүх хүнтэй байнгын шууд одоо уялдаа холбоотой тийм ээ. Ийм орчин болгож шүү тийм ээ. Өөрөлд хүн бол минут секунд тутам өөрийгөө шинээр нээж байгаа байхгүй. Тэрээс зүгээр нэг ингээд юучгүй гэврээд ингээд юмхнаа тасаад байдаг тийм минут секунд байхгүй болчихж байгаа байхгүй өнөөдөр. Тэн чинь ингээд бүх нийгмийг хүн гэдэг энэ байгалийн амьтны чинь өөр болгочихлоо шүү дээ тийм ээ. Тэрэн дотроо монголчууд бидний хувьд бол бишөө хэд дахин тэр шаардлага байна. Яг л бид чинь 3 сая байна. Актуал бидний хуршууч чинь тийм ээ. Тэгэн тэр умаар ярина нэг хэдэн зуун сая ярина тийм ээ. Тэгэхээр тэр зиндаанд хүрэхийн тулд одоо яагаад тэр цөөхөн монголчууд дэлхийг эзэлж ирсэн тийм ээ. Хүн болгон өөрийгөө 10 үржүүлж чадчихсан байх. Тэр хүмүүсээ дэлхийг эзэлж. Өнөөдөр бид нар юу гэдэг одоо буу зэвсэг бариад дэлхийг эзэх шаардлагагүй. Өнөөдөр Монгол хүн бүр өөрийгөө дахиад 10 үржих хэрэгтэй болж байгаа. Тэр болцоог өнөөдөр дэлхийн энэ хөгжил бий болгоод өглөө шүү дээ. Тэр талаасаа би бас тэрийг ирмэлцдэг тийм ээ. Зүгээр яг хөө би гişүн нэгээд явуул болох тийм. Үгүй ээ.
би одоо юу гэдгийг ингээд хэд хэдэн тийм санаачлал улс төрийн чиглэлээр, эдийн засгийн нийгмийн чиглэлээр, за тэгэл биеийн тамир спортыг хөгжүүлэх чиглэлээр маш олон юм чиглэлээр байнга өөрийгөө өдөр тутам нэг шинэ одоо Монгол улсад хэрэгтэй гэж бодсон. Тэг үйл ажиллагаагаар өөрийгөө цэнгэлж түнд одоо байгаа энэ бүх эрч хүчээ зарцуулж явдаг байхгүй. Тэгээ энд ч гэсэн би өөрөө ч энэс их юм авдаг тийм. Маш их юм одоо сэтгэл ханамж талаасаа ч юм уу тийм нэг юм хийсэн бүтээсэн нэг юмны нэг үр дүн харах талаасаа ч юм уу тийм. Дээр нь бол тэр аль болохоор ингээд ааваас авсан нэг чанар бол наач ирэх тийм л тийм. Үнэхээр ордгоо салбар байдгүй тийм л байсан тийм. Тэгэл нэг зэрэг тийм ээ хэдэн 10 үйл ажиллагаа эхлүүлчин тийм. Тэгэхэд бол баян ямар нэг юм ингээд үр дүнд хүрч идэх байхгүй тийм ээ. Зэрэг эхлүүлчихэд. Зэрэг эхлүүлсэн юм дотор ч аль нэг нь төрүүлээ дуусчлаа шүү дээ тийм. Ингээхээр өдөр тутам ямар нэгэн ялт ямар нэгэн үр дүн харж идэг тийм ээ. Тэргээр улам урамшдаг тийм. Тэрнээс ганцхан юм хийгээд тэгээд 7 хоног хүлээгээ сар хүлээгээд за энэ хийчлээ гэдэг тийм онцлог байна тийм. Тэгдэггүй. Тэгэхээр тийм ажлыг очиж 10 20-ыг зэрэг эхлүүлчихэд өдөр болгон ямар нэгэн аль нэг нь дуусч байгаа шүү дээ тийм ээ. Аль нэг нь үр дүн төрж байгаа тийм ээ. Зэрэг 3 ном эхлүүлэхэд тийм ээ. Аль нэг нь төрүүлээ дуусна тэгээд ингээд хэмчлэнгээр тийм ээ. Хэд хэдэн номыг нэг номыг байж уушгүй. Олон номын зэрэг үүшин тийм ээ. Тэгэхээр аль нэг ном нь ингээд төрүүлээл дуусчлаа тийм ээ. Хэмчлэнгээр тэгж дандаа ингээд тархиа задалж тэг өөрийгөө задалж ингэж л ажилладаг. Тэгээд тэрийг одоо би шингээж авсан улс төрдөө ч гэсэн тийм одоо би нэг хууль шүү дээ. Зэрэг хэдэд хуулинд. Тэгээд нэг л юмд өөрийгөө зориулаад тэгээд тэр нь бүтэхгүй бол тэгээд яах вэ тий. Тэгэхээр бол нэгд бол өшөө байгаа тэр ирч хүчээ гаргаж чадаагүй харамс. Хоёрд бол тийм ээ зүгээр нэг л үр дүн тэгээд тэр нь байхгүй тийм ээ. Наад их таалагдлаа. Ягаад тэгэхээр нэг юм руу яваад тэр нь бүтэхгүй бол хүчтэйсэн унаа шүү дээ. Тийм унж байгаа. Гэтэл нэг нь бүтэхгүй байж болно. Зэрэг юм эхлүүлчихэд аль нэг нь амжилтанд хүрчил таараш. Бүгдээрээ хүрүүл харин ингээд дараагаараа кайф аваад тийм үү. Тийм. Чаар их хүн чаддаг хүндээ бол үнэхээр гоё юм байна тийм. Харин тийм ер нь бол Монгол хүн болгоны би тэгж бодохгүй. Яг ингээд бүх юм одоо шин манай навиаснууд шүү дээ. Би одоо сосор уран хэлдэг тий. Үнэхээр манай зүгээр жүжиглээд явж болно шүү дээ. Зүгөө тэнд дуулаад, энд ч найруулаад, тэнд ч улс төрөөр хүнтэй үзэлцээл, тэнд ч муу хэлүүлээд, энд ч магтуулаад тийм ээ. Тэнд ч Японд очоод тийм ээ одоо эзэн хаанд концерт тоглоод ингээд яг ингэж явах хэрэгтэй байхгүй тий. Яагаад хүн тэнээр үнэхээр бүх хүнээр магтуулж явах хэрэгтэй. Яагаад хүн бүх хүнээр муулуулж явах хэрэгтэй. Яагаад хүн зөвхөн нэг л юм дээр би тийм бол тийм гэж ингэ сууж явах хэрэгтэй тий. Энэ бол яг Монгол хүний онцлог бол ийм байх хэрэгтэй юмаа гэж харагдав. Ер нь тэгээд түүх мөхөс бодолцсон ч гэсэн ер нь бас нэг иймэрхүү байсан биш. Одоо ч ингээд тал Чингис хаан дээр урагшаа хаттыг эзлэхлээр Мухлаг явуулаад ийшээ Сүбэдэ баатрыг Баттаа явуулаад гэр чинь бас нэг яалчгүй Монгол шинж байгаа юм шиг харагдлаа. Харин тий ерөөсө зүгээр нэг чиглэл байгаа гэмэтгэнд ялгчул яах вэ тий. Тэг чинь бол 10 чиглэл байлж байгаа хгүй. 10 чиглэл рүү сэтгэж байгаа байхгүй тий. 10 чиглэлээс мэдээ авч जैन тий. Тийм сайхан завгүй тэгэл өдөр болгон ямар нэгэн ялалтын мэдээ тий. Зарим нь бол яг төр ялгагдал байна. Шууд цаг хугацаа орж илүү орж байгаа юм байна. Тэгээд энэ чинь нэг Монголын нэг агуу болсон мөн чанар нэг энд л харагдаад байгаа юм да. Тэгээд энэ цаг үед одоо энэ шинэ технологи яг дахиад бий болгож байгаа байхгүй тийм ээ. Одоо бол Монголын ямар ч залуу өнөөдөр нэг ап хийгээл шууд тэрвэмтэн болж болохоор шүү дээ. Долларын тэрвэмтэн тийм. Хүн болгонд хийж байгаа тийм ээ. Тэгээд 10 янзын ап хийлд тийм шүү дээ. Тэгэхдээ нэг нь тэрвэн доллар авчруул явах тийм ээ. Тийм шүү дээ. Тийм нэг нь л амжилтанд хүрэхэд л болж шүү дээ. Тэгэл болж байгаа байхгүй тийм. Тэгээ энэний төлөө л явдаг л болоосоо л гэж би залуу үеэл бол уриалмаа санагддаг байхгүй. Тусгай салаа кино танд ямар ойлголтыг өгсөн бэ?
хамгийн эхний өдөр ажил авсан эхний өдөр телевизэн суурьш орж ирээд тэгээд шууд ер нь Монгол улсад айрам ямар хэрэгтэй тийм ээ. Бүр айрам ямар хэрэгтэй гэж асууж. Тий. Татан болох хэрэгтэй. Тэгэл хэвлэлээр дуудуугаа уулзч бичээл. Яг тэр үед байхгүй тий. Тэгээд ерөөсөө манай нийгэм чинь өөрөө яг өвчлөлтсөн юм байна тийм ээ. Тийм гаж болцсон юм байна. Гэдгийг үед ойлгосон байхгүй. Энийг яаж застдаг эмчилгээ нь бас маш ойлгомжтой шүү дээ. Хүний тархинд л зөв ойлголт өгөх асуудал нэ. Олон жил ачсан хувьсгал чинь нэг осны чинь коммунизмын эсрэг хувьсгал, захиргааталтай эсрэг хувьсгал тийм ээ. Тэр үеийн тэр дарга анги тэр нөөцөө дээрс нь зэвсэгчний айрам эсрэг хувьсгал байсан шүү дээ. Яагаад гэхээр айрам нь тэр тогтолцоогийн хамгаалагч нь болоод байсан. Түүний эрг шуурга болоод. Тиймээс ачсан хувьсгал чинь бол өөрөө буудаж байсан. Одоо чинь Тяньанмын талбай дээр айрам очоод танк чинь хүнд байдгийг тийм ээ. Танкаар тэр хувьсгалыг дарсан тийм ээ. Тэгэхээр тиймний эсрэг хувьсгал байсан байхгүй. Тэгэхээр тэр чинь ингээд олон жил өгсөн. Тэгээд би хизээш парламент сайд болно гэж зүйлийг үл явсан та. Тэгээд очиход бол цаад багасаа бол авсан хүмүүс л бол манай аав тэгээд тэр үеих чинь үнэхээр цэргийн хүнийг хүндэлдэг тийм ээ. Зэвс төчний ашигтдаг. Манай түүхч өөрөө их байлдан дагуултын айрын түүхчтэй Монголын түүх гэдэг чинь тийм. Ингээд энэ чинь ингээд зөрчилдөд байгаа байхгүй. Тэгээд энэ зөрчлийг ойлгох энд одоо догшин хар сүлтний нууц гэдэг яг энэ Монголын зэргийн багхад энэ бол одоо Монголын зэвс төчний хөгжил чинь өөрөө нэг тийм нэг ёсны шашин. Одоо бид чинь нэг тийм ээ нөхөр одоо Монголоо гэсэн тийм бидний зөв бид энэ журмыг тогтоох хэрэгтэй шударгаас авчих хэрэгтэй гэсэн юм шашин байсан байхгүй юу? Монголын их гүрэн гэдэг чинь тийм ээ өөрөө түүнийг түгээгч байсан байхгүй тэр зэвс төчин тийм ээ. Тэгэд энэ тэгээд дээр нь энэ цаг үед ингээд айрмаа ингээд шахсаараагаад ингээд ашаал бүгдлгөө болгоод ингээд тийм ээ. Батламын сайдаар очиход баг бүгд өөр ямар ингээд тэр мөнгөд тендертэй ямар гол зүтгэл тийм ээ. Маш тийм үнэлэмжийн тийм ээ тийм гаж тогтолцоо бий болцсон. Тэгээд энийг бол бид өөрсдийн тул яг нэг юу нь бол бас тусгаасаалаа. Яг залуучуудад нийт хүмүүст бүх насны хүрэх яг зүгээр юу зохиох хэрэггүй байхгүй. Зүгээр л тэр байгаа манай цэргийнхний амьдралыг үзүүлчихтэй байцтай. Тэгэхэд бол тэгээд манай эцэг эхчүүд залуучууд бүгд ойлгож байгаа. Энэ чинь миний би энд л эх орноо олж авах юм байна. Энэ чинь яг миний бахархал юм байна. Тэг хүүхдтэйгээ өн цэрэг зорно гэхэлэр дээрүүд бол дайнд явуулж исэн тийм ээ. Энэ бол дайн айгуу тэгээд эргэж ирэх магадлал баг тийм ээ. Одоо ч бол хүүхдийн цэрэг явуулж чинь бол эх орны сургууль тийм ээ. Энэ бол амьдралын ирээдүйд тийм ээ. Инх тайвны хамгийн одоо дээд одоо хэлбэр болсон ийм том сургуульд явуулж ин гэж харагдаж байгаа байхгүй тийм ээ. Тэгээ тэрнийг харуулхад энэ тусгай салаа киног бид нэгэл санаа гаргаад хийгээл хэрэгжүүлэл явсан. Хүн болгоны сэтгэл санаа их гоё нийлээд. Тэгээ үр дүнч гэсэн их айтайхан хүмүүс төрсөн. Тэгээ тэнд би маш баяртай байдаг. Ийм хэмжээний үр дүн хүрнэ гэж та төсөөлж ирсэн үү? Эхлээд бол мэдээд үсээд өгөл дээ. Бид бол энэ нэг л хэлбэр бид олон аргаар үзсэн шүү дээ. Бид иргэний зөвлөл гэж байгууллаа тийм ээ. Ер нь бол зөвхөн том эрдэмтэд тийм ээ хуульчид Монголын дуртай байдаг сэхэтнүүдийг татж оролцуулаад ер нь болохоор ингэ зэрэг айрмаа бол үнэхээр нэг тийм одоо бүр хүний сэтгэл зүрхэнд хүртэл нэг тийм өөдөн татья гэдэг тэр бол их сэтгэлээр үнэхээр сайхан гар өвсөж сайхан ажилласан л та. Тэгээ тэрний нэг л арга хэмжээ гэж бодсон. Тэгээд их сайхан хүмүүс төрсэн бүр бодсноос ч илүү. Тэгээ энэ бол Монголын бас заяа юм да тийм ээ. Бид нар яг ингээд түүхээр барах чинь бүгд бичиж чинь янз янзын гоё баримт гаргаж ирээ нэмэгдээл бид нар сайхан уншиж чинь эрдэмтдийнхаа бичснийг. Гэтэл бид нар маргаал байгаа юм. Зүгээр л хоорондоо л маргаад байгаа. Сүүлдээ Чингис хааны алт хэмжээнд хүрэх гэдэг шүү дээ. Улс орн манах гэж юм. Тэр хувлайн хаанах гэж байгаа ингээд янз янзын юм хөр ингээд ерөөсөө яг гадагшаа гарангуут л ерөөсөө Монгол бид чи химлээ гэдэг юм эргэлзэх төрхтэй аяг хүсчихэд байгаа байхгүй миний хувьд. Одоо олон монголчууд тийм ба. Тэгэхээр бид яаж ийм нэг түүхээ дархлаажуулах ёстой бол. Одоо таны хэлдгээр би яг таны байр суурийг хуваалцаж байгаа байхгүй. Энэ кино урлаг гэдэг юмараа бид нэр үнэхээр дэлхийд гарч ил ирэхгүй бол ерөөсөө энэ түүх гэдэг чинь гадаад бол ерөөсөө л хуваага идээд дуусчих. Одоо Монголын тэр хүрээлд байсан тийм нөлөөлөлд байсан тэр бүх ус орон Чингисийг өөрийнхөө гэдэг Монголын түүхийг өөрийнхөө түүх гэж хүлэмжшүүлэх нь аягүй чухал. Энийг одоо олон жил өгөөсөж илээ штэ. Одоо ингэ засагч. Нөгөө талд нь наач маш ч байхгүй. Одоо бид гэхдээ яг өөрийнхөө түүхийн үнэн мөнөөрөнд тогтоогоод ядд нэг 100 сая кино хийгээд эхлүүлсэн л дээ. Монголын түүхийн 100 сая. Эхний 10 сарийнх нь одоо түүхийн том яг энэ өөр жилд байгаа үе үеэр нь хийж байгаа байхгүй. Тэгэд Баабар зөнтөө зохиолын бичээд уул нэг сайхан кино зохиолоо бэлэн байж байгаа.
Тэгээ бид нар эхлүүлж байгаа тэгээд бас тухайн үед хөрөнгө мөнгө тэгээд бас зохион байгуулалт тэгээд нөгөө яам тамгын газар өөрчлөлтөөр ингэ хийцсэн. Тэгэхээр энийг одоо заавал төрөхгүйгээр бид нар одоо хувийнхаа санаачлалаар хийх энэ бэлтгэлийг бол хийж байгаа. Ер нь 100 сая кино бол би тэгж л харж байгаа. 10 сая 10 багц байгаа. Тэгээд багц болгоно одоо тийм ээ ингээл тийм ээ одоо дунд Азийг эзэлсэн тийм ээ гэдэг зөө Европ тэгэл Уршаа гэх тийм ээ. Тэгээд он үеэрээ Монголын энэ агуу түүхийг гаргаад ирнэ тийм ээ. Тэгээд орчин үеийг гооч явандаа өрөөд ирнэ. Тэгээд эндийг орчин үетэй холбоод тэгээд дунд нь бол яг одоогийн нэг залуу тэр түүхийн дундуур явж байгаа хэрэгтэй байхгүй. Ингээд өөрөөр тэгжиж энэ залуучууд чинь бас тийм өөрөнд байлгаж иж тийм ээ ингэж энэ холбооч тийм ээ. Нэг тийм кино хийгээд энэс төрөөд бол энэ дээр бол юу гэдгийг 10 сая болгоноос 1 сенс 10 сайн кино одоо 6 сайн кино төрөх хэрэгтэй байхгүй тийм ээ. Тэр нэг суур нь болчих шүү дээ. Нэг сериал гарчингууд тэрэн дээр чинь суур хөрсөн бэлтгэж чинь. Тэгээд нэг ийм 10 киноны Статер Оскар Москвад дэвших хэмжээний тийм ээ. Тэрний суур бэлтгэх хэрэгтэй байхгүй тийм ээ. Тэрний тулд бол өөрөө энэ төслийг амжилттай хэвшүүлэх хэрэгтэй. Энэ төлөө тэгээд одоо жоохон цаг зав гаргана да. Сонирхолтой ярилцлага өгсөнд баярлалаа. Бас түүхийн талаар ярилцах бас их гоё байлаа. Танаас бас шин мэдээлэл ихсээ олж авсандаа бүр их баярлж байна. Танд бас баярлалаа. Ийм сайхан сэдвээр бас ярьж байгаа. Баяр хүргэе. За таны ажил амжилт хүсье. За баярлалаа.